Сайн байцгаана үзэгчдээ Light мэдээллийн хөтөлбөрийн тусгай дугаар эхлэж байна. Нийслэлийн боловсролын газраас 2011 оны хичээлийн жилийг хүүхдийн төлөвшөл хүмүүжлийн жил болгон зарсантай холбогдуулан энэ удаагийнхаа дугаартаа бид хүүхдийн хөгжил боловсролд анхаарч ажиллаж байгаа байгууллага үйл ажиллагааны талаарх мэдээллүүдийг тусгаалan бэлтгэлээ. Анхаарлаа хандуулна уу. Эхний мэдээг хүргэе. Айлгэр болгон үе уламжлагдсан ирсэн хүүхэд хүмүүжүүлэх аргачлал өөрсдөнд гэсэн дэгтэй байдгийг гэр бүл судлаачид тогтоосон байдаг. За тэгвэл эцэг эхчүүд цуглан хүүхэд хүмүүжлийн талаарх өөрсдийн арга аргачлалаа хилцэж харилцан туршлах солилцох өдрөлгийг 53 дугаар сургуулийн багш ажилчид санаачилжээ. За хүүхэд гэдэг эцэг эхийнхээ толинд туссан тусгал мэт даган дуурайгчид байдаг. За тиймээс томчуудын зөв үлгэрлэл тетэнд хамгаас чухал нөлөөтэй гэдгийг хэлэх нэгэн ч бас байлаа. Эцэг эхчүүд цуглан дотн яриа өрнүүлсэн юм. Хүүхэд хүмүүжлийн тал дээр тэд юун дээр алддаг бас ондох тухайга хэлэлцлээ. За энэ хүү уулзалт ярилцлага Баян зүрх дүүргийн 53 дугаар дунд сургуулийн 1-р ангийн нийт бүлгүүдийн эцэг эх багш нарын дунд болж өнгөрсөн. Улирал бүр өрнүүлдэг дотн яриа уулзалт нь эцэг эх багш нарын хамтын ажиллагааг сайжруулахад ихээхэн эерэг нөлөөтэй байдгаа гэж зохион байгуулагчид нь тодорхойлж байна. Мэдээж ээж аа нар магадгүй одоо сургалтын удирдах ажилтнууд төдийгүй яг тэр сургах аргад хүүхдээ сургахын төлөө зүтгэж байгаа эцэгчүүдийн энэ ярилцлагыг илүү их сонсох юм бол их ойр дотно байх болно гэж энэ ажлыг хийж байна. Тэгээ бид нар бас энэ өнөөдөр бол энэ утгаа аавыгаа сонгосон. Тэгээд удирдал болгонд нэг эцэгхээр бас ийм зөвлөмж хичээлүүдийг явуулъя гэсэн юм. Уулзалт ярилцлагыг хүүхэд хүмүүжлийн тал дээр амжилттай яваа манлайлагч эцэгчүүдийн төлөөлөл удирдан явуулсан юм. Ингэснээр эцэгчүүдэд илүү ойр дотн зөвлөгөө хүргэж чадсан гэж хэлж байна. За 53 дугаар сургуулийн 1-р А бүлгийн нэрэмжит дотны яриа өдөрлөгт эцэг эхчүүд хүүхдийн тал сэдвийн дор мэдээлэл хуваалцсан нэгний яриаг одоо хүргье. Ер нь монголчууд өдр ярьдаг шүү дээ. Сүүлийн үед бол бараг л хамтаа хэлтэй болгон урсах усгүй боллоо, амьсгал хагааргүй боллоо, ууландаа модгүй боллоо гэж ярьж байгаа. Гэтэ энэ яриа маш чухал боловч хамгийн чухал зүйл бол ирээдүйн улс орны маань ирээдүг авч явах үр хүүхдүүд маань өнөөдөр сурч боловсрохоос гадна зөв хүн болж төлөвшөхөд энэ лекцийн маань одоо гол агуулга чиглэгдэж байгаа. Тэгэхээр ер нь бол хүн сурч боловсрон мэрэгшин мэрэгчлтэй болно, нийт хөрөнгөтэй болно гэхээс илүүгээр хүн зөв хүн болж төлөвшөх нь хамгийн нэгдүгээр тавигдах маш чухал асуудал. Тийм учраас одоо 53 дугаар сургууль дээр энэ өдөр 5 ангийн эцэгчүүдийн дунд хүүхэд бол их эцгийн тол юм а гэсэн сэдвтэй лекц одоо семинар зохион байгуулагдаж байна. Тэгэд манай хүн ч гэсэн бас энэ сургуульд сурдаг байгаа. Тэгэд энэ сургуулийн хамт олон энэ сургуулийн багш нар ер нь бас юу гэж ярьж байгаа нөхөр зөвхөн сургуульд хүүхд явснараа хүн болоо төлөвшөлдөг юм аа. Эцэгхийн оролцоо, эцэгхийн үлгэрлэл, эцэгхийн одоо зөвлөгөө, амьдралын хэв загвар нь тэр хүүхдийг ирээдүйд хэн болох вэ гэдэгт одоо маш чухал нөлөө болтгоо гэдгийг бас олж хараад энэ одоо лекц семинар хийхээр зорьсон байгаа. Хүүхдээ сонсдог тетэнтэй харилцан ярилцдаг альваг харьцуулах байдлаар зөв учралдаг байх нь хүүхэд хүмүүжүүлэхэд шаарддаг хамгийн ихний зөв алхам гэлээ. За ялангуяа бага насныхны хувьд альваг харж харьцуулах байдлаар мэдээлэл цуглуулж түүнийг үйлдэл болгодог учраас тэдний хүрээлэн буй томчуудын үг яриа үйл хөдлөл тетэнд гол мэдээлэл нь болдог учиртай ажээ. Хүүхдийн хөгжил төлөвшөлд багш эцэг эхчүүд хамтран анхаарснаар ихээхэн ахиц гарсан байна. Хамтын хариуцлага байснаар ийхүү бодит үр дүнд хүрсэн гэж 97 дугаар сургуулийн багш ажилчид үзэж байгаа ч. Хүүхдийн хөгжил хүмүүжил төлөвшөлд багш нарын оролцоо сэдвийн дор 97 дугаар сургуулийн анги удирдсан багш нар зөвлөлдлөө. Багш нарын зүгээс өөрсдийн сэтэж хийсэн ажлаа тайлагнаж, харилцан мэдээлэл солилцсон. За хүүхдийн төлөө үндэсний газар, оюуны чадвар, төрийн бас байгууллаг зэрэг газруудаас мэрэгчлэтнүүд хүрэлцэн ирж, багш нартай бичил сургалт явуулсан юм. За хүүхэд хөгжил хамгааллын жилтэй холбогдуулан ямар ямар ажил зохион байгуулагдах анги сурагчдынхаа хамтар хэрхэн хамрагдах талаар мэдээллийг мөн үеэр өгч байлаа. Тэгээ өнөөдрийн энэ одоо зөвлөгөөнд бол 97 дугаар сургуулийн анги удирдсан багш нар за мөн эцэг эхийн төлөөлөл оролцож байгаа. Ер нь бол хүүхдийн хөгжил төлөвшөлд бол цаашдаа эцэг эхийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр нэлээд одоо ажиллаж зохион байгуулагдаа. За нийслэлийн боловсролын газрын өрөөнд бол хүүхдийн хөгжил төлөвшөлтөй холбоотой хэд хэдэн том ажлууд явагдаж байгаа. Нэгдүгээрт нь уран шувууны өөр тэл одоо ийм телевизийн нэвтрүүлэг явагдана. За мөн хүүхдийн төлөвшөлт хүмүүжлэлд эцэг эхийн оролцоо гэсэн ийм сэдвт том ажил явагдана. За мөн одоо хавар 6 сард нийслэлийн одоо ногоон дэлхий гэсэн ийм одоо хөтөлбөр явагдана. Хавар ийм одоо ажлууд зохион байгуулагдаж байна.
Хүүхдээ дан ганц сургууль багшид даатахад орхих нь учир тутагдалтай. За эцэгчүүд багш нар холбоо харилцаатай байж хүүхдийг хараанлтай байлгах шаардлагатай байдаг. За орчин цагийн хөгжлийг даагаад хүүхдэд сатарах, буруу зуршилд автуулах зүйл бишгүй олон болсон. За ЭМС тус сургуулийн эцэгчүүд багш нар хамтын хариуцлагатай байснаар хүүхдийн чөлөө цагийг зөв болгосон өнгөрөхөд ихээхэн анхаарч байгаа юм байна. Тэгэхээр энэ жилийн маань зөвлөгөөний одоо гол онцлог нь бол нийслэлийн боловсролын газраас хүүхдийн хөгжил төлөвшлийн жил болгон 2011 оны зарсан байгаа. Энтэй уялдуулаад бидний одоо устаа зохион байгуулж байгаа уламжлалт ажлын маань агуулгатай нисэж байгаа учраас бид бас энэ зөвлөгөөнөө энэ одоо жилийн ажлын хүрээнд бид явуулж байгаа. За манай анги удирдсан багш нарын маань энэ анги удирдсан багш нарын зөвлөгөөнийг зохион байгуулж явуулснаар нэгдүгээр одоо үр дүн бид хүрлээ. Тухайлбал бол хүүхдийн чөлөөсгээ зөв болсон өнгөрүүлэх сэрс болонгийн тоо манай сургалт 3 дахин өсчүүд байна. Өөрөөр хэлэх юм бол өнгөрдөг хичээлийн жилд 5 сэрс болон хичээлж ирсэн бол энэ хичээлийн жилд бид 17 болж өссөн. Энэ маань бол одоо бүтэн 3 дахин 3.5 дахин өсчүүд яана гэж ойлгож байна. Энэ сэрс болонгууд өсөх хэрэгэд түн тамарч байгаа хүүхдийн маань тоо нь өснө мэдэж байгаа. За мөн одоо бид бас эсэг ихэс сонсъё. Эсэг ихийн одоо сургал хүмүүжлийн хичээл уулзалт ярилцлагуудыг бид удаа дараа зохион байгуулж явуулснараа сургуулийн маань сургалт хүмүүжлийн үйл ажиллагаанд гэр бүл эцэг ихийн оролцоо нэмэгдсэн. А гэр бүлийн эцэг ихийн одоо зүгээс хүүхдтэй хандлага харилцаанд өршлөлт гарсан. Хичээлийн бус цагийн секц дугуйланг 3 дахин нэмэгдүүлэх байдлаар сурагч хүүхдүүдийн дунд цагийг дэмий хоосон өнгөрөөдөг байдлыг халж чадсан гэдгээ тед хэлж байна. Хамтдаагаар ирэх мүзэгч танд баярлалаа. Лайт мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Гэрэлт инрэл төрийн бус байгууллагын дэрэгдэх хүслэн гэр цэцэрлэгт Баянголт үргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт амьдрах 50 гаруй өрхийн багчууд хүмүүжиж байгаа юм. Цэцэрлэгийн дэрэгд альбан бус сургалт явуулдаг бөгөөд сургуулаас завсарцсан хүүхдүүдийг ерөнхий боловсролын хоцрогдлоос арилгахад анхаарч ажилладаг байна. Нийслэлийн Баянголт үргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт байрлах хүслэн гэр цэцэрлэгт одоогоор 3-5 насны 45 хүүхэд хүмүүждэг байна. Захын хорооллын цэцэрлэг гэдэг утгаараа ихэвчлэн амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой өрхийн хүүхдүүд цохилдог байна. За гэрэлт инрэл төрийн бус байгууллагын дэрэгдэх хүслэн гэр цэцэрлэгт багчуудыг 7 өдрийн 5 өдөр хүлээ авч сургуулийн өмнөх суур хүмүүжлийг олгодог байна. За тэд хүүхдүүдэд витамин жуулах, ар гэрт нь хүнс түлшний тусламж үзүүлэх зэрэг ажлуудыг зохион байгуулдаг байна. Бид өнөөдрийг одоо үзүүлж байгаа хичээлүүдээр дамжуулан эцэг эхчүүд маш олон зүйлийг ойлгож аван хүүхдүүдийнхээ зан чанарын талаар, хүүхдүүдийнхээ хөгжил хамгааллын талаар, хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн талаар олон олон шин зүйлүүдийг мэдэж авах болно. Эцэг эхчүүд болохоор зэрэг өглөө цэцэрлэгт нь хүргээд миний хүүхд ийм юм сурчлаа гэдээ аягүй сайн дүгнэлт хийж чаддгүй. Хүүхдүүд нь маш олон зүйлийг сурцсан байдаг. Эргээд нөгөө гэртээ хараад ээж авдаа шүлгэн унших, ээж авдаа зураг зурга үзүүлэх олон зүйл хийцэн байдаг. Тэр болон эцэгчүүд тэрийг нь мэдтгүү. Тэгэхээр зэрэг хүүхдүүдтэйгээ илүү ойр дотно харилцаасаа хүүхдүүд нь яг юу сууч мэдэж байгааг бас мэдэж аваасаа гэдгийг аюулсан хүсэж байна. Цэцэрлэгийн бус цагаар хүүхдэд хэрхэн цаг зав гаргах, ямар ямар тоглоом наадгаар дамжуулан тэдний хөгжүүлэх боломжтой байдагт эцэгчүүдийг сурахад өдөрлөгийн бас нэгэн зорилго оршдог байна. За танилцах, ярилцлагын цаг, тойргийн цаг, тоглоом болоод хичээлийн цаг, за уншлах сургалтын цагуудад эцэгчүүд байлдсанаар хүүхэд хүмүүжлийн олон талт мэдээллийг авч чаддаг байна. За түүнчлэн хүүхдийн хүмүүжил эрүүл мэндийн тусгай сургалтыг мэрэгчлэлтүүд эцэгчүүдэд төрөхөж байлаа. За хүслэн гэр цэцэрлэгийн хамт олонны зүгээс хүүхдэд чиглэсэн бүтээлч айныг сар бүр санаачилдагт эцэгчүүд амсайтай байсан. Тэгээд энэ нэрэл төрийн бас байгууллагт манай 2 хүүхэд хүмүүжсэн. Одоо том охин хүмүүжээд одоо 78 дугаар сургууль суралцж байгаа. Тэгээд дараагийн баг охин гамтлах маань одоо энэ сүмээр бас хүмүүжж байгаа. Тэгээд ерөн том охин маань энд хүмүүжснээр эндээс ус маш их мэдлэг бол олж авсан. Одоо багш нар нь одоо сургуульд ороход бол маш том алхмыг бол эндээс хийж өгсөн. Энэ өдрөлөкт одоо багш би 4-5 жил сууж байна. Тэгээд ер нь урд жилүүдийнхтэй харьцуулбал ер нь улам илүү өргөдсөн те. Бас эцэг эхчүүдэд улам илүү мэдлэг олгоё гэсэн талаас нь ер нь багш нар айгүйх хичээдэг юм байна гэдэг талаас би айгүйх баяртай байна. За тэд сургуулиас засарцсан 20 орчим хүүхдийг альбан бус сургалтад хамруулдаг байна. За тэдгээр хүүхдүүдийн хичээлийн хоцрогдлыг арилгахан бүрэн бус болон бүрэн тунд боловсролын гэрчилгээг олоход анхаарч ажилладаг байна. Хүнд өвчнөд шаналан байгаа нялх балчирст зориулсан тоглоомын танхим байгуулагджээ. За өөрт өвчнөө төрч чадгаа мартан тоглож наадах боломжийг багчуудад жүбэлээ байгуулгаас олгсон байна. Эхнэлхсийн эрдэмчилгээний төвд хот хөдөөгийн олон мянган хүүхдүүд эмчлүүлдэг. Тэр дундаа цусны өвчтөе, хорт хавдартай, мэдрэлийн өвчтөе гэх мэт хүнд өвчтөе хүүхдүүд энэ эмнэлэгт удаан хугацаагаар хэвтэн эмчлүүлдэг. Тэд өвчнөд шаналхаас гадна эмнэлгийн орчин эм тарианаас залхаж эмчийн бараа хараад л уйлхан зүрх шимшэрмээр байдаг. Харин тэдний хувьд энэ зовлонгоо төр чадгаа мартаж хөгжилд нь тоглоход тоглоомын өрөө маш чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Энэ хэрэгцээг үндэслэн
Эхнэлхсийн эрдэмшилгээний төвийн мэдрэлийн хүүхдийн тасаг тоглоомын өрөөг тогтчулж ажилуулад 4 жилийн нүрийг үзэж байгаа юм байна. За яг юу тоглоомын өрөө ажилуулснараа бол ер нь бол манай эмнэлэгтийн тоглоомын юм бас юм айтаган тогтчсон өрөөтэй тасаг бол бас хоорхон байдаг л да. Тэгээд манай хас энүүгэр бол арай бас давуу талтай. А хүүхдүүдтэй одоо их айтхтай таатай морчныг бүрдүүлж өгдөг. А тэгээд энд одоо ингээд тогсноороо бол хүүхдүүдийн бид нар нөгөө энийх инеж байгааг нь хардаг. Амар гоё боломж байдаг. А хүүхдүүд ингээд эмлэгт орж ирэхээрээ халаацтай хүнээс ч юм уу тий. Үгүй эмлэгт эмчит үзүүлэхтэй, тариагаа илэхтэй байн гуйлж яа уйлж одоо үлчил бид нар харагддаг тийм ээ. Бид нар бол одоо надад уйлж байгаагаар нь хардаг. Хүүхдээ үзэхдээ ч гэсэн гайхал уйлдаг тий. А тэгээд энэ тоглоомын өрөөг бол одоо хүссэн хүлээдэг өрөө тэгээд тоглоомын өрөөнд орж ирэхээр хүүхдүүдийнхээ энийхийг хардаг. А тэгээд манай тоглоомын өрөө бол хүүхдүүдийн бие бэлтрийг чирэгжүүлэх, оюун санаагийн сэргээх, чөлөө цагаа зөв зохистой өнгөрүүлэхтэй. Энд нь бол бас тодорхой хэмжээгээр бас энэ хөвчих зах хугацаанд бас тусдам болдог. Энэ тасагт тоглоомын өрөө ажилуулах оронтой байхгүй, харин жубили нийгэмдгийн өрөөг тогшуулахад хамтран ажиллаж, мөн тоглоомын өрөөг хариуцсан тусгай хүн ажилуулж байгаа юм байна. Үүнд нь эцэг эхчүүд болон эмч нар нь талархсан сэтгэлээ илэрхийлж байсан. Одоогоор жубили нийгэмдгийн хүүхдийн цусны төв мэдрэлийн тасаг хоёрт өглөө өдрөөр ээлжлэн тоглоомын өрөөг ажилуулж байгаа юм байна. Тийм, үүнхийд бол нөө хүнд өвчтэй хүүхд инээдэг, инээн гэдэг бол айгүй тасаг их бидний нөгөө баяг хүн гэхгүй юу. Ягаад гэвэл хүүхдүүд нь эцэг эхчүүд нь те хүүхдүүдэд инээлгэж яхахыг аим хахтахтай. Тэгээ нэг хүүхд тэгжсэн л да. Тэгээ нэг хог тавдагтай нэг хүнд өвчтэй охин байсан. Тэг охин яг нөгөө бид хоёрыг цог очиж тоглож яхад яг тоглоод ингээд хот хүүхдүүд нөгөө хот хот инээдэг штеп. Яг тэгнтэй адилхан яг ингээд хот хот инээжсэн чинь эмээ нь бүгд гайхаж игээд хөөх анх удаа ингээд хүүхдээ инээлж яхаг ингээд би хаглаа. Ямар гоё юм бэ гэж хэлжсэн л та. Тэг хүүхэд бол инээн гэдэг бол хүүхд эцэг эхчүүд юм бүгд баяг нь тэгээд бүгд ингээд ямар сайхан юм те бүгд ингээд тэсгийн аахгүй тэдний бүгд ингээд баяглдаг байхгүй юу? Тэг эмчний хүүхдэд тэдний инээж яхахыг хахтаа хүүхдэл хөөх өнөөдөг ямар баяг баясгалантай байх юм гэдэг янз бүрийн тийм инээд байдаг л та. Тэгэхээр хүүхдүүдийн хөхтөө явдлуудаас ч гэсэн гэдэг. Тийм, юнхидээ бол хүүхдүүд юм тоглоом хагаалыг юм инээдэг. Хүүхдүүд зүгээр тоглож чадахгүй байсан ч гэсэн зүгээр одоо хагаагаал юм гутал нэг л сайхан инээд те би баг тоглолцсон юм шиг баг тэгж инээдэг л те. Тэг яг хүүхдүүд маа тэгээд намайг хүлээгээд загмын бүр инээд алдцсан мөн шатнаас хөтл. Оо манай тоглоомын өвөний их чигүүгээд иглээ гэж бүгдээг ингэ шамбаагалтад инээсэн хөгжигдэг байхгүй. Жубили нийгэмлэгийн нийгмийн ажилтнаа тоглоомын өрөөг хариуцсан ажилуулгаас гадна хүүхдүүдэд болон эцэг эхчүүдэд сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг гэсэн. Хүүхдийнхээ инээдгийг сонсож хөгжилтэн тоглохыг хараад эцэг эхчүүдийн хувьд ч гэсэн түр амардаг гэдгээ хэлж байла. За мөн тоглоомын өрөө хүүхдийн эмнэлэг зайлшгүй хэрэгтэй байгаа талаар ч тэд ярьж байсан юм аа. Юу шүү дээ, манай хүүхд бол энд ерөнхийдөө нэг жилдээ нэг юм уу хоёр хөвтдөг шүү дээ. Тэгэхэд бол ер нь эмчилгээ хийж байхдаа нэг тоглоомын өрөөний цагийг онгохыг аягүй хүлээгээд нэг тоглодог байхгүй юу. Тэгээ ерөнхийдөө аягүй сонирхолтой бас хажуугаар эмчлүүлэх хажуугаар бас өөрийгөө бас нэг жоохон өвчнөө мартаад бас жоохон саатах ч юм уу тийм аягүй саатуулах аягүй зүгээр ер нь их тухтай байдаг юм даа. Байдгийг дүр эмнэлгүүдэд ялангуяа байх байвал их зүгээр юм уу гэж надаас бодогдоод. Усад эмнэлгүүдэд бол иймэрхүү юм байдгүй шүү дээ. Эднийх ийм тоглоом саадах өрөөтэй. Тэгээ дандаа ийм насны хүүхдүүд хэвддэг байхгүй. Тэгээд тариагаа илгээл айгүй хөөлдөг хүүхдүүд. Айгүй их тариа илгээдэг шинэ хүүхдүүд чинь тархины тариануд хийлгээд айгүй хэцүү байдаг. Тэгээ яг 3-6 цагийн хооронд бол энэ тоглоом дээрээ тоглоод айгүй саатдаг. Өвчин зовлонтой шаналж эмнэлгээр удаа хугацаагаар эмчилүүлдэг олон мянган хүүхдүүдэд тоглож наадах тусга тоглоомын өрөө зайлшгүй хэрэгцээтэй юм байна. Харин холбогдох газрууд үүнд зориулсан төсөв хөрөн орон тооны асуудлыг анхаарах цаг болсон гэж эцэгчүүд болон удирдах албан хаагчид нь ярьж байсан юм а. Мэдээлэл лайт нь сүргэлээ. Танд гэрэлт мэдээллүүд хүрч байна. Дараагийн мэдээг хүлээ авна уу. Манай улс хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуусын боловсрал, хүмүүжилд анхаарах, ажлын байр олгох тал дээр олон улсын хэмжээнд хангалттай бус үнэлгээг авдаг. Тэдэнд зориулсан тусгай ихтэй сургууль байдаггүйгээс хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуусын ирээдүйн амьдралд нь баталгаа өгч чаддаггүй гэж хэлж болно. За тэгвэл хилгүй дүлий бүсгүйчүүдийн мисийн тэмцээн өнгөрөгч амралтын өдрүүдэд зохиогдсон юм. Хоёр дахь жилдээ зохиогдож буй тэмцээний ялагчид улс орноо төлөөлөн дэлхийн интэй тэмцээнүүдэд оролцох хэрэгтэй болох юм байна. За энхүү гоо сайхны тэмцээнийг Дунгамаг хэлгүү дүлийн эмхтэс анх санаачилсанаар энхүү хоёр дахь жилдээ амжилттай зохиогдож байгаа юм байна. За хорвоогийн анирыг сонсох ярах чадваргүйч бусдын л адил гоо үзэсгэлэн авиас бэлэг төгс заягдсан олон охид тэмцээнд оролцлоо. Тэмцээнийг сэтгэлийн дэмсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо Crazy Point сэтгүүлээс хамтран зохион байгуулж
Азийн модель агентлаг ивент тэтгэгчээр оролцлоо. За тэмцээний тэргүүн болон дэд байрын эзэд Америк нэгдсэн улс болон Чех улсад болох олон улсын хилгүүдүлийн бүсгүйчүүдийн миссийн тэмцээнд улсаа төлөөлөн оролцох хэрэгтэй болох ажээ. За энэ удаагийн тэргүүн миссээр шилмэл загвар төвийн дизайнер Батчимэг шалгарсан бол дэд миссээр сарвал гэх бүсгүй тодорсон юм. За 2010 оны тэргүүн мисс Алтан Сойм хөрөлдсөн ирж тэргүүн миссийн тэтгэмээ шилжүүлсэн. За тэрээр 2010 онд Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотод болсон дэлхийн хилгүүдүлийн бүсгүйчүүдийн миссийн тэмцээнд оролцсон топ 10 байранд шалгарсан их амжилтын эзэн юм аа. Энэ тэмцээн хоёр удаага зохион байгуулж байгаа та маш их баяртай байна. Энэ тэтгэм шилжүүлэх тэмцээн байгаа. Энэ жилийн оролцогч нар маш их үзэсгэлэнтэй, сайхан шинэ залуучууд маш их оролцож байна. Нэг жилийн өмнө би Монголын миссээ шалгараад тэгээ Америк явах эрхэн авсан учраас Америкт 56 орны олон улсын тэмцээнд оролцоод 10 топ модель шалгараад ирсэн. Маш их амжилттай зохион байгуулагдаж байна. Амж ирсэн. Сэтгэлийн дэм сан төрийн бас байгууллагатай маш их баярлалаа талархаж байна. За 2009 оны байдлаар Монгол улс 80 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэсэн том мэдээлэл байдаг. За тэдний эрхийг хамгаалах нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэд манай орон 2009 онд нэгдсэн байдаг. За ингэснээр хилгүүдүлийн иргэд автомашин жолоодох хэрэгтэй болсон бөгөөд одоогор манай оронд 172 хилгүүдүлийн жолооч байдаг ажээ. За энэ хилгүүдүлийн иргэдэд амжилттай байх бас нэгэн боломж нэгдсэн давуу талтай. За энэ мэтчлэн тэднийг дэмжсэн арга ажиллагааг оршруулах шаардлагатай байдгийг хэлэх хүн олон байна. Энэ хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжих тэдний санаа бодолд байгаа эгэл жирийн хүмүүстэй юугаараа ялгаатай юм бүх одоо үзэл тэдний бодол санаж байгаа бүх зүйл одоо энэнтэй нийцж байгаа гэж одоо ойлгож байгаа энэ манай энэ хөшлийн бэрхшээлтэй охтууд маань Монголын нэрийг дэлхийн цагцанд гаргаад ирсэн шүү дээ энд бол одоо маш их баяртай байгаа ялангуяа сэтгэлийн сан одоо сэтгэлийн дэм сан маань одоо санаачилсанд бол туйлын баяртай байгаа хамтарч ажиллаж байгаа даа та сүүлийн жилийн шүүж ирсэн энэ жилийн октод маань бас ямар ялгаа чиглэлгүй яах вэ анхны юм болгон гэдэг алдаа оноотой байдаг түүгээр одоо эрэлж хурцлагдчих байдаг шүү дээ тэр ч утгаараа энэ жилийн онцлог энэ жил бол маш их асар ялгаа гарсан байна хүүхдүүд маань илүү их өргөн оролцсон нийт одоо 30-аад хүүхд оролцлоо түрүү жил бол 20-аад хүүхд байсан гих мэдчлэн баг багаар бол маш их дэвшилтүүд гарч байна хүүхдүүд өөрсдийнхөө одоо өөртөө маш их цензурыг тавиад одоо маш их сайжирсан байна гэж үзэж байна Бэлгийн өв эрдэнэ шав сургалтын төв хүүхэд залуусад урлаг хэмээх их ертөнцид хөл тавих боломжийг олгож байна. Шав сургалтын төвийн бяцхан бүжигчэд багш нарынхаа хамтаар анхны тоглолтоо тавьж сурсан мэдснээ тайлгнала. Урлаг хувь хүний гоо зүйн мэдрэмжийг хөгжүүлэхээс гадна хувийн зохион байгуулалттай төвчээр хатуучльтай нэгэн болж төлөвшөлт нь ихээхэн нөлөөлдөг байна. За ялангуяа баг олчор наснаасаа бүжгийн урлагаар хичээснээр бие зүв авч явах чадварыг эзэмшихээс гадна бие бэлтрийн өв тэгш хүмүүжлтэй болдог зэрэг давуу тал олон. За бэлгийн өв эрдэнэ шав сургуулийн сурагчид багш нарынхаа хамтар цэцэглэж буй ороогийн тоглолтод оролцож сурч мэдснээ тайлгалсан юм аа. Манай байгууллага 2010 оны 9 сард байгуулагдаад одоо ингэж хагас жил болж байна. Бэлгийн өв эрдэнэ шав сургуулийн төв маань үндэсний одоо ардын уламжлалт урлаг тэр дундаа бие бэлгийг одоо залуу үеийн хүүхдүүдэд одоо зөв сургалтад таниулах сургах ийм одоо зорилготой арга байгуулагдсан. Манай тэргүүн Монгол Улсын гоёччин дунджагийн анжид гэж багш маань байдаг. Тэгээд бидний одоо анхны уран бүтээл учраас бид нэр тоглолтоо цэцгэлж байгаа гэж нэрвсэн. Манай тоглолтод одоо Эсон, Шуранхайл, Ундгов аймгийн одоо жүжигчид, Монгол Улсын гоёччин Дүнжмаа, Арга Үлэг, тэгээд Шанцны хамтлаг Уран Ураач өгтүүд аман одоо драмын жүжигчид гэдэг юм их олон хүн одоо хүний бүрэлдэхүүнтэй болж байна. Тэгээд энэ дээрээ би бол маш их химиг сурж байгаа. Тэгээд би бас хажуугаар нь бие бэлгэсэн угаалс гэдэг наадамд оролцоод бяцхан билээчээр оролцоод тэгээд алтан медаль авсан байгаа. Бид нэрийг энэ зэрэгт хөрвүүлж өгсөн багш нартай баярлалаа. Тэгээд бид нэр улам хичээлж дахиад амжилт төрөх болно. Бэлгийн өв эрдэнэ төвийн зүгээс эрэх 6 сарын 1-нд багчууд хүүхдүүдийн дунд мэрэгжлийн бүжигчдийн уралдааныг зохион байгуулахаар төлөвлөсөн гэдгийг хэлж байсан.
Тус сургуулийн хувьд бүжгийн сургалтаас гадна йог, бие хамгаалах урлаг болоод кино акшны чиглэлээр байнгын сургалтыг явуулдаг байна. Лайт мэдээллийн хөтөлбөрийн тусгай дугаартай байгаа үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээг хүргэе. Хүүхдийн боловсрал, эрүүл мэнд, нийгэмшилт онцгой анхаарч ажиллаж байгаа FHI Монгол байгууллагын талаар бид өмнө нь мэдээлж байсан. Уг байгууллагын дэргэд хүүхэд хөгжил төсөл манай улсад амжилттай хэрэгцээр идэвхтэй 6 дахь жилдээ цолгож байна. За тэд сурагчдын амралтыг тохиолдуулан олон ажлыг санаачлан хэрэгжүүлсэн байгаа. Манайд сургуулийн тоо хангалттай бас сурагчдын тоо их байдгаас ерөнхий боловсролын сургуулиуд өдөрт 2-3 ээлжээр хичээлдэг. За энэ сурагчдад хичээлээс гадуурх боловсрал олгох, нэмэлт сургалтуудад хамрагдах боломжгүйд хүргэдэг. FHI Монгол байгууллагын хүүхдийн хөгжил төсөл нь энхүү орон зайг нөхөн ажилдаг. За тэд хүүхдийг сургуулийн өмнөх наснд нь буюу 6 наснд нь сонгоо авч төсөлд хамруулснаар ерөнхий боловсролын сургуулийг дүүрэх хүртэлх хугацаанд тэдний хүмүүжил төлөвшөлт анхаарч ажилдаг байна. За тэд төсөлд хамрагдсан багчуудад эрүүл мэндийн болоод боловсрал нийгмийн тусламж олгодог. За түүнчлэн манай ерөнхий боловсролын сургуулиудад дутагдaltaй байдаг ном сурах бичгээр сурагчдыг хангадаг байна. Сурагчдын амралт эхлэнтэй холбогдуулан толгойд наллаа хүүхдийн хөгжил төслийн сурагчдын дунд 3D кино үзэх, байгалийн музей үзэх, Улаанбаатар хотынхоо түүхэн дурсгалт газруудаар зугаалах аялын нэг өдрийг зохион байгуулжээ. Ер нь бүх үйл ажиллагаанд намагчсан. Тэгээд би энэ хүүхэд хөгжил төслөлд ороод бараг 2 жил хагастай болчихлоо. Тэгээд их олон үйл ажиллагаа явуулдаг. Цасны баяр, кино үзэл, музей үзэл нэгэд их олон үйл ажиллагаа болдаг. Гоё зөндөл юм шиг. Зөндөл. Жишээлбэл одоо гоё хөгжилтэй янз янз. Зөндөл юм шиг. Тэгээд гоёисэн. Төслийн үрэнд олгодог гадаад хэл дуу хөгжмийн сургалтуудад хамрагдсан багчууд сургалт үүрэг улсын хэмжээний уралдаан тэмцээнүүдэд идэвхтэй оролцдог байна. Түүнчлэн ном уншлахын цаг, давтлахын цаг зэрэгт хамрагдсанаар багчууд нэг нэгнээсээ нөхөн суралцах боломжтой байдаг байна. Аа манай байгууллага болохоор CDP байгууллага байгаа. Тэгэхээр манайх болохоор Монголд 1000 орчим хүүхдэд тасалдаг. Өнөөдөр болохоор онцгойлоо тэнд дундаас 70 толгойтын хүүхдүүд ирж байгаа. Тэгээ манай байгууллага болохоор Монгол хүүхдүүдийн илүү сайн сайхан ирээдүйн төлөө ажилладаг байгууллага байгаа. Тэгээд бид нар хүүхдүүдтэй эрүүл мэнд, боловсрал, нийгэм тал руу тусламжаа үзүүлдэг байгаа. Хүүхэд насыг хайрлах хүүхдийн 5-р зөвлөгөөн болж өнгөрлөө. Зөвлөгөөн хүүхэд бүрийн эсэн мэнд байх аюулгүй орчинд амьдрах эрхийг хамгаалахад чиглэгдэж байлаа. Сүүлийн үе статистик мэдээнээс харахад хүчирхийлэлд өртсөн хүүхэд ялангуяа охтын тоо нэмэгдэж, ахуйн болон зам тээврийн осол, гэмтлийн улмаас амиа алдсан хүүхдийн тоо өссөн болох нь тогтоогдчихэ. За гэмт хэрэгээ улмаас 3 хоног тутамдны хүүхэд нас барж, хоногт 2 хүүхэд гэмтэж байгаа тоо гарчээ. За иймд болцшгүй эрсдлээс хүүхдийг хамгаалах, урдчлан сэргийлэх, тулгамдсан асуудлаар хамтран ажиллах, үе шаттай үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлж, төлөвлөх зорилгоор хүүхэд насыг хайрлах 5-р зөвлөгөөнийг зохион байгуулсан юм. За энэ зөвлөгөөнийг хийх болсон шалтгаан нь болохоор нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн хороноос 2010 онд Монгол улс өгсөн зөвлөмжөндөө Монголын одоо хүүхдүүдэд янз бүрийн болцшгүй аюул эрсдэлд өртөж амьнасаа алдаж байгаа одоо гэмтэж байгаа явдал их байна. Тийм учраас засгийн газрын дээр анхаарч ажиллах талаар зөвлөсөн байгаа. Тэр энэний дагуу бид нэс энэ одоо зөвлөгөөнийг хийж байна. Одоо 2006 онд 38%, 2000 онд 46.8%, одоо яг өнөөдрийн байдлаар 2011 оны байдлаар 33% одоо хүүхд эзэлж байгаа. Тийм учраас бид нэс өөрсдийнхөө улс орныхоо хөгжлийн төлөө, улс орныхоо төлөө гэж ингэж бодож байгаа бол одоо хүн бүхэн хүүхдийн төлөө Зөвлөгөөний зохион байгуулснаар хүүхдэд тулгарч байгаа олон хүчин зүйлс эрсдлийг бууруулах, болцшгүй осол гэмтлээс урдчлан сэргийлж, хүүхэд бүрийн эсэн мэнд амьдрах, аюулгүй байдлыг хангахын төлөө бүх нийтийн санаачлагыг өрнүүлэхэд анхаарч ажиллана гээ. За зөвлөгөөнд хот хөдөө, орон нутгийн хүүхэд багчуудын төлөөлөл оролцож, тэдний эрх хэрхэн зөрчигдөж байгаа, хэрхэн тэмцвэл зохих талаар өөрсдийн санал бодлоо солилцсон юм а. Хүүхдийн эрх бол их зөрчигдөж байгаа. Тэгэд бол тэр одоо хүүхдийн эрх зөрчигдөж байгаа гэвэл одоо тэр ямар нэгэн хүүхдүүдийн дарамт шахалтаар тэр хүүхдүүдтэй ямар нэгэн ариг тавих масуурах бодисд ордог тийм хүүхдийг бас одоо ингээд дөнгөж одоо 6-ах настай тийм 1-р ангийн хүүхдүүдийг зарим багш нар бүр зодоод хөөрөөгөө тийм бол тийм болохоор нэг хүүхдүүдийн эрхийг ер нь нэг цөрчөж байгаа гэж үрдэж байгаа. Юуны өмнө ийм алан мянган хүүхдүүдийн төлөөлөл алгаад үг хэлсэн баламжиг алгасан дэлхийн зөнгө ах хэцнэртэ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд би нөө дэлхийн зөнгө хүүхдийн арилжааны байгууллагт байдیں۔ Тэгээд тэрэн дайснаар би өөрөө зөв жилдээ илэрхийлж сурсан. Тэгээд хүүхдүүдийг хүүхдийн арилжааны байгууллагуудаар их яваасаа гэж бодож байна. Тэгээд эрхэн зөрчиж байгаа л тодорхой нөө нэг газарт нь хандаасаа гэж бодож байна.
Хүүхдийн сурах орчин нөхцөлийг сайжруулахад анхаарч багш нарын багшлах арга зүйг сайжруулах зорилготойгоор бага ангийн багш нарын дунд сургалтын хэрэглэгдгүүний улсын уралдааныг зохион байгуулсан байна. Уралдаанд шалгарсан бүтээлүүдийн үзэсгэлэнг Монголын хүүхдийн ордны их танхимд өчигдөр өнөөдөр 2 өдрийн турш дэлгэгдэж байна. Нийслэлийн Баянгол дүүрэг 3 эрдэнэтэд сургалт хамтран энэхүү улсын уралдааныг зохион байгуулсан байна. За тэмцээнд хөдөө орон нутгаас 20 гаруй багш ажилчид бүтээлээр оролцсоо. За шалгарсан бүтээлүүдийн үзэсгэлэнг дэлгэн олон нийтэд харуулснаар багшийн заа харах зүйтэй холбоотой томоохон мэдээлэл болж чадсан гэлээ. 3 сарын 15-нд 18 хүртэл бүтээлээ хүлээж аваад 25-нд шалгалтаа хийгээд өнөөдөр болохоор бүтээл шалгарсан багш нарын бүтээлээр үзэсгэлэн гаргаж байна. За манай үзэсгэлэн болохоор 28 өнөөдөр 29-нд бол 2 өдөр бүтэн өдөр гарахаар зохион байгуулалтад явж байгаа. Манай энэ сургалтын хэрэглэгчэн улсын уралдаанд болохоор боловсролын соёлын газар хамтрах ажлын газар хажуугар бас аз хуур мөнхийн үсэг гэсэн байгууллагууд бол хамтран ажилласан байж байгаа. Тэгээ уралдааны маань шагналын болохоор сая төгрөгийн 1-р хэвэн нь болохоор сая төгрөгийн хүрээнд бол шагналгаар болохоор зохион байгуулагдсан байгаа. Сургалтын хэрэглэгчүүний улсын уралдаан 72-р сургуулийн 4 бэрх багийн бүтээл шалгарсан бол орхон сургуулийн баг ангийн багш Хишиг Наран Батсайхан нарын бүтээл удаалсан юм. За багш нарын заа харга зүг сайжруулах, тэднийг дэмжих сургалтын чанарт анхаарахд уралдааны гол зорилго оршиж байсан. За цаашид уралдааныг улам бүр чанаржуулж, жил бүр уламжлал болгон зохион байгуулахар болжээ. Хөтөлбөрийн турш хамтдаа байж бидний бэлтгэсэн мэдээллийг хүлээн авсан эрхэм үзэгч танд баярлалаа. Таны амьдрал гэрэлгээтэй зүйлсээр дүүрэн байх болтугай. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай.